Аюур цаны өүлцүй баяр Монголдын тэмүүлсэн сэтгэл мандалч ховьян бодوغ 1962 оны хавар сургуулийн зүүн талд байх мод урчлуулах станцын модод ногоорч удаан хүлээсэн хаврын үлэрэл өрч ирлээ. 20-р сарын 8-ны 7 хоногийн бямба гарагт байсан шиг санагдана. Дансхран ч бид хоёрыг хичээлээсээ суулж байтал мандалчин ээж ойлцчихсан ангид орж ирээд бид хоёрын нэрийг дуудав. Хичээл орж байсан багш учрыг ис өйлхэн мэлгайхж бид хоёрлуу харснаа гараад уулзгиж дохлоо. Сүлийн хэд хоногт мандаж сургууль дээр харагдахгүй улсник бидний хинэн ч юр анцараагүй ээжүүлээ. Мандалчин ээж миний хүү хаашаа явсныг та хоёрол сайн мэдэж байх учиртай соотер шиг өдөр шөнгүй бие биенээсэн холдохгүй байсан та нар нэг л учиртай санагдаад байсан гэж ууртай хэлснээр ордуу тавна дахин уйллаа. Мандагчийн ээж арх орчин хошууны малчин эмэгтэй. Бидний тэднийхээр очих үрд хүүгийн минь найзууд ирлээ гээд сүй идулж биднээ тун халуун дутна ханддаг байваа. Мандагчийн ээжийн тийхүү өрөлдөлтөй уйлж байгааг хараад дотор минь тол хийгээд явчихлаа амсран жив бит хоёр баг зэрэг шахам бит хоёр мандалчийн найзууд мөн мөөн тэгтээ хааншаа явсныг бит хоёр үнэхээр мэдэхгүй байна гэж хариулсанч бид дотроо мандалч төрүүлээд орчглоо гэж юу бидэнд хэлмээр юм а гэж дотроо бодож зогслоо улаан хотод нага цаавд байдаг гэж мандалч дандаа ярддаг байсан шүү дээ тэднийх рүү явсан болов уу гэж намайг асууход би байтгал хамаатан саднаасаа сууд сургаллаа сураг огтхордгүй Та хэдэн миний хүүгийн хаан явсныг сайн мэдэж байгаа. Танд л хүүхэн минь алга болголоо гэж хэлснэ. Мандагчийн ээж дахин ихэр татан ойллоо. Бид хоёр хоёр талаас нь түшиж гэрт чинь хөргөж өгөө. Та тайвшр. Бид таныг өөрсдийнхөө ээж шиг хүндэлж яВДАГ шүү. Ялаа гэж бид худлаа хэлэхвэ гэж баахан ятгаж вэж арейхийн тайвшруулад гэрт нь хөргөж өглөө. Танд ёстой тангаргалы. Мандагчийн хаашаа явсныг бид үнэхээр мэдэхгүй байна. Ямар нэгэн сураг гарвал мэдэгдэн гэж бид хоёр хилээд мандагчихаас гарлаа. Бид хоёр хар хурдаараа гүйсэр сургуулдан ирж лий баяр ир хүчит болон бусдынхаа дуулан цуглуулав. Тэгэд мандагчин генет адуулаасныг дуулглаа. Мандагч төрүүлээд оргчхлоо гэж юу? Дараагийн алхам болгож бид юу хийх ёстой вэ гэсэн асуулт өмнө нь тавигдв. Бид хоорондоо янз бүрийн хувилбараар болоод эсд нь хэд хоног байдлыг альжиглахаар хийдлээ. Дараа өдөр нь бид мандалчин гэрд очиж ээжтэй нь уулзов. Мандалчийн сургач хвэ байноу гэж асуухад олон хоног уйлснаас нүдэн бүлцээж хавдсан тэрээр ямарч сургалгаа. Гэрээсэн алга болохтой аавын хан цоглуулсан зарим үнэтэй зүйлсийг аваад явсан байна. Сүүлийн хэд хоног манахаар орж гараад байсан машин дэд сургуулийн оюутан өннөн баяр бас алга болсон гинэ гэж хэлхийг сонсоод бид учрыг саяйлх нэг гүйдэл ухаарч бүх юм ойлгомжтой боллоо гэд санаалтцахаа. Буцаж ирээд сургууль дээр цуглалж хоёр хайр хойроороо сургуулийн хажуугийн мод уржуулын хашаанд ногдөж хурл хийлээ эрэг төрүүлж орсон хоёр хилдээр баригдул хэдтийн хатуу шүүлтийг даахгүй бидний хоорондоо ярьж байсан яриг цөмийн илчлэх нь гарцаагүй одоогийн байдлаар хідүүлийн олон хөчөр мэдхгүй гэж тас зур зогсохоос өөр замгүй ариун Улаанбаатарт байдаг Чойболсангийн нэрэмжит улсын их сургуульд очиж сурна боломж гарвал бүр Москвад сургуульд сурна гэж ярилцж байсан гэж хэлэхэр тохиролцлоо зарим хөөхөт хэрэг явдал одоохондоо илрээгүй байна. Амжиад орохчихуу гэдэг санал тавьсан ч нэгэн торойтсан гэдгийг хэн хөнгүй сайн ойлгож байв. Өдөр хоног нүдөлмхийн зуур өнгөрч нийгмэд хэд бямгаарыг болсон байв. Хичээл хийх ямар ч сонирхолгүй. Хүнд бодлол дотор унжгар яв ганзаарсан ангийн зарим сурагчд дансрын жобид хоёроос та хоёр яагавэ гэж үгэн дурлан асуудаг боллоо. Удийн хоолны дараа ахлах ангийн сурагч хүүхэд бидэнд чухал хэлтэ ирлээ. Тэр хэрэг бишдлээ. №2 шилэн гол аймгийн хилийн зогт довт байригадад бидний бүгдийнх нь нэрийг хэлснээр барахгүй. Ар өвөр Монголыг нэгтгэх нь гэж ярьсан гисэн өчөг өгсөн гинэ. Аавын тухай мэдээд намайг дуудаж яагаад чи ийм хэрэг төвөкт холбогдож байдаг вэ? Сургуулийн сургалчд та нар юу мэдж байна гэж ийм ноцтой хэрэг сэдэж байгаа хэрэг вэ? Чамд чухам юу дутлаа гэж эцэг ихтэй чиллэлгүй улс төрийн бодлаанд оролцоо. Даа хэдийг Монгол улс тийм амархан хүлээгээд авах нь гэж юу? Ёстод гордсны шин гарч орсын харамд байдаг тэр Монгол улс чинь та нарт итгэх ч үгүй. Айгуул боцлож хөргээд насан туршийн ши ширнгийн хатас уулгаж өрхөн. Бушуухан сургуулийн захирал болон намын даргад дэр орж бурууган хүлээсэн дээр Улаансордынхон эсээг инхөө улс төрийн үйл ажиллагаа хизээч дахин бүү сэтг гэж учиргүй загнах зандорч ууралсантаа аавын гар салгалын чичирч байсан гэж хэллээ. Бид үүнийг сонсоод мандагч манийга бүр чадчихлаа гэд бүгд хэлэх үгэ ч олохгүй бохимдж чимээгүй зогсож цохлоо. Өдөөс хойш хичээл таарж ангийн хувьсгал золуучуудын эвслийн өөрийн дараг ван охин надтай уулзв. Баабаааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааааа ван дараг на ми кино үзүүлсэнд маш их баярлаа гэхэд минь зүгөрөө зүгөр энэ юуч биш гэж хэлээд салж явлаа. Орой байран дээрээд санаа зовн тааж хэрдэн би яасан ч хэрэгэ хөльехгүй дээ. Энэ явдлаас болж 12 дугаар ангид төгсөөд дээд сургуульд орно гэдэг чи яамаа боллоо. Ямар ижил хивэл над тогрох юм болоо хэмээн бодлохоор хөвдөж байтал жилийн баяр ах гаднаас ороод ирлээ. Дөө минь чи юул хийгээд байна дээ. Ягшаа ах чиний тухай хаана сонсныг мэдэхгүй намайг чамтай уулзаад ирэх гэж явууллаа. Ах чамайг сургуулаа төгсгөөр чинь эсхэний сургууд оруулна гэж төлөвлөж байсан гин. Илдэв хэрэгт орооцлоод байснаас хичээлийн сайн хий. Улсад хар шалбай үйл ажиллагаа бүр сэтгэлж хийгэрэй гэж хэлүүллээ гэхтэн. Ах минье би одоо эрийн цэнт хурч том хэн болсон шүү дээ. Өөрингээсэн бодолтой байх нь зөв бидстэй гэж өөдөөсн сүргүүлэн хэллээ. Чи ердөө 15 6-атаа вэж том хэр болсон гэж юугаар яриад байгаа юм бэ? Чиний тухай ээж мэдүүл санаанд зовно тоо. Насттай хүний сэтгэлийг зовоогоод яах гээд байгаа юм бэ? Энэ тухай ээжид хэлээгүй. Сон сууч хий гэж дахин дахин асуухт нь. Ах минь эрэх хүн санасантай хүрх сайхан биз дээ. Би бүгдийг ойлгож байгаа. Тэгшээ ахад муу дуу нахтаа хит хих багаг тарж байгаадаа сэтгэл зүрхнээсээ уулчлгойж байна. Дүү чин одоо эрийн цэнт хөрсөн учраа аливаа зүйлийг өөрөө шийдэж өөрийн сонгосон замаараа явна гэдгийг дамжуулж өгөөрэй гээ. Өөрийгөө өмөрч инхүү ярихыг жилийн баяр ах сонсоод толгойгоо сэгсэрч дүү минь анги гарал муутай сурагчд таг харъцарэ. Сурул сэрэмж ихтэй байх хэрэгтэй. Ангийн тэмцэл энтэнтгүй ширүүн байгаа шүү гэж сургамжлан хэлвэ. Тэгээд хотын төвийн нэгэн хоолны газарт цуйван авч өгч суура. Нөгөө захаас үгээ байн байн давтан хэлж байлаа. Миний эдэл дансрын түлхүүрийг ангийн ховсгол золуучуудын эвллийн өөр нэгэн идэвхтэн хятууд ихэнх кинонд дурж оройг хамт өнгөрөөсөн гэдгийг би сүулт мэдсэн билээ. Маргааш өглөө тэнгэр бүрхэх бороо орох төлөвтэйч салхи ихтэй тул удлгүй борооны хар үүл икэж тэнгэрийн хаяа баруун тайгаас цэлмэж эхэллээ. Нямгаргийн өглөө сургуулийн орчинд нам гүм байла. Бидний дунд багшин дээд сургуулийн оюутнууд ч байсан учраас тус тусын сургуулийн намын хорооны дарга нартай уулзж бурууган хүлээгээр шийдлээ. Манай сургуулийн намын хорооны дарга томлцоор хөдөө явсан учраас бид сургуулийнхан захиралтай уулзхаар болов. Сургуулийн хашаандх багш нарын байран цуудаг захирлын байрыг олоод хаалгыг нь тогшоод орлоо. Захирал тантай бид уулзмаар байна. Та завтай юу гэж зориг гарган нэгэн асууход та хэд юм болчоод бүтэн сайн өдөр надтай уулзах болов гэж захирлын дууны өнгөнөөс бидний тухай аль хэдийн мэдчихсэн байнэ гэдгийг илт үйлээ. Үдийн хоолны дараа би контортой очино. Миний ажлын өрөөний өөртөнд хүлээж бай гэж захирал тушаалаа. Да. За мэдлээ захирлаа гэж бид зэрэг шахам хилээд гэрээс нь гарцгаав. Бүтэн цаг хэртээ хүлээлгэсний дараа захирал эрджээ. Бидний гөрөөндөн оруулн игнүүлж зогсов. За наттай уулзах уусан шалтгаанаа ярьцгаадаг. Захирлаа бид буруухан хүлээхээр ирлээ. Мандагч хаашаа олог олсныг бид мэднэ. Ялангуяа сүйлийн хідэн өдөр сэтгэл санааны хүнд хямдралд орж мэдэж байгаа юм аа үннээр нь сургуудаа хэлэх үү. Хэлбэл бид нарыг яаж хийдэх бол гэж хэлэн бодож өдөө хурцлаа айж юмлаа. Өнөөдөр танд үнэн нэлийг хэлж чинь сэтгэлээсээ бурууган хүлээж гэмшиж байгаагаа хэлэхээр ирлээ. Нам засгийн халуун ивээлээс урган төрсөлдөж, Монгол улсад очиж их сургуулд орно хэмээн гинхнэр бодож, улмаар оргохоор бэлтгэснэн үнэн. Хоёр жилийн өмнө онц сурлагын төвшөнг өрөндсний үзэлтэ гэдэг шалтгаанаар дуртай сургуултд нь оруулаагвэ. Нэг жижигхэн хотын багшийн сургууль хуярласнаар монгол сурагчид маш их цэв үүсэж өөр улсад оргон очиж дээд сургууль сурахар шийдсэн юм а. Бидний төмөн буруу гэж өчлөө. Захирлын нүүр нь дийлх гайхсан байдал тодорч ирв. Таа нар эртхэн ярахгүй яагав? Энэ явдлыг дараанар хэрхэн яаж шийдхийг би хэлж мэдхгүй. Анги ангид очоод аме аимхэ жоогараа. Уучлахгүй болох хаврын шалгалтанд сайн бэлтэцхийг хэлээд сүртэй загналгүй гаргахад Загнологёдэй баярлан дотор байрны зүг алхлаа. Дансранжав бид хоёр ангидэн хэрэг тайрсан хамсаатун учраа зууны амралт ихэлтэл нэг нэгнээсээ алхамж холдохгүй явдаг болов. Хар бага залуу наснаасаа эхлэн хорвогийн бүдлчэд нугчаатай хүнд цамийг ханттай туулж үйрэхж нөхрөлж яваа дансранжавдаа би талархж явлаа юм аа. Даваа хайгийн өглөө хөчөөлтэй ирэхэд ангийн хөөгтүүд хоочин хөвөөрээ Ямар нэгэн гоц юм болсон шинжгүй байв. Зага хүлээсэн минь дараа өдрөн ардгүй дэлбэрч, сургуулийн хой дурдх хичээлийн хоёр давхар байшин хүчтэй донцлож, урд хажид дуулдаагүй хэрэг явдал. Багш сургалчтын чихэгийг дэлдээлэхэн төрөө. Энэ бол сурагч мандагч Монгол улс руу оргож яваад хэлдээр байрагтаж, байцаа шалгалдаад хөх хотод гэрийн хойнод байгаа гэсэн сураг байлаа. Хөөгдөл хичээлийн дундор өөр хоорондоо ярьдаг сэдвэнд бидний тухай яриа болж хөвөрв. Сурагчдын ярьж байгаагаар дансранжав бааво байнг хоёр үй зайгуу дотны эргэктийн учир ойлгомжтой боллоо гинэ. Дансранжав бид хоёр мандагчийн гертөчөж түүнтэй уулзахыг оролдсон боловч хуучны сайхан зонтой мандагчийн ээж занган ховролчээ. Дараа нь хөөг минь буруу замд оруулчихад одоо дахиад ямар хэрэг тарих гэж энд ирэв гээд хаалгаарч тайлж өгөлгүй үүрдэн дээрээс хөөжвүлээ энэ хэрэг явтлаас хойш ангийн хүүхдүүд дансранч ав бид хоёрыг гадуур хаж нүд үзүүлсэн байдал огт гаргаагүй юм харин ч урд дөртийн хас илүү илдэг дутны харилцаатай байсанд бид гайхаж байлаа ялангуяа наран чимэг урнаа хоёр бид хоёртэй цанамсргүйгээр тааралдах тоолндо ирэх хуруугаан гоц айлган сайн байна гэж дохиж ини эмцэглэн өнгөрдөг байсан нь сэтгэл санааны хүн дарамтанд байсан битэнд асар их дэмжлэг болсон нь дамжиггүй манай ангийн заав гэдэг хэдэн суралч надтай их дотн үерхдэг байлаа дээр хөх хотын баруун дүүрэгт намхан шавар байшингийн давчуух нэгэн өрөөнд эцэг их ахトゥу нарийн хамт олоолаа шахцлтанд цуудагт гэтгийг өмнө нь тэднийхээр хэд хэд очиж мэдсэн бilé Миний оргох киснийг сонсоод заавал нада салахаа болив. Хэрвчээ дараа дахин оргохор болвол заавал намайг авч яваарай гэдэг боллоо. Хэлдээр болсон эмнэлгийн тухай мандагчаас сонсож мэдхийг туйлаас хүсж байсан ч эцэг ихээс нь айгаад ойртож чадахгүй хэд хоног өнгөрлөө. Дансранч ав бид хоёр ангихаа урнаг мандалчтай уулзаад ирэх хэмээн гойход түнээс түүхийн номоо авахаар ирлээ гэж хэлэхэр үг зөөхөөж гертэн очихоор ярьж тохирв. Мандагчинг ихэд ухран уулгахад зөвшөөрч хүүтэйгэн уул золжээ. Мандагчаас хил дээр яаж байрагдсан шалтгаан нэг асуув. Шилийн гол аймгийн сайхан тал хот хүртэл галт тэргээр явсан. Дараа нь их цохоошо чиглэн явган нилээд олон цаг алхлаа. Хөдөө хээр талд ус оخت байхгүй, худагч харагдахгүй. Ам цангад тисхийн аргагүй боллоо. Холгоо харагдах Монгол герт аргагүй эрэхэд очилоо доо. Аялын хүнээс уусгүй ч өөрсдийн бид экспидитер явж байгаадаа замаасан төрчлөө гэж хэлв. Гэрийн эзэн Хээ таагүй харандаж өгөх нь байна шүү дээ. Уус ууж яхан амарч байгаадаа яваарай гэж уриалгах нь дотны үг хэлсэнд бид хоёр хуурджээ. Амархаар хевтэд 30-р минутч болоогүй байдлыг хилийн цэрэг орж ирээд үнэн баяр бид хоёрыг барьвчлаа. Хелийн заставт 7 оног байхдаа зэргүүдийн хатуу өрөөшөөлт зодор нүдүрийг арайхинд давж гэрлаа. Нүдээ тийз цохолж нүур тэр чигтээ хөхнээс уулаад хавчихсан. Одоо арай бүдгэрч байна. Үүдэн хоёр шүдийг минь хүртэл тэд бүлг цогсон гэж яриад сэтгэл нь ихэд зовсон байдалтай толгойгоо дайлах нь суу нүйлээ гэж гурна бидэнд төүний байр байдлыг нэг нэгэнгүй нэг нэг ярьваа. Намын даргатай уулзсав. Энэ явдлаас хойш 7 өдрийн дараа Сургуулийн захиргаанаас Нямгаргийн 14 цагт Сургуулийн хурлын зааланд Өвөр Монголын өөртөө засагч орны Коммунист намын хорооны үжил сурталт хариуцсан Нарийн бичгийн дарга Төгс Сургуулийн багш нар болон нийт монгол сурагчид оролцолт хийх нэгэн том зардал гарчээ. Товлсон өдөрч хурл цагтаа эхэллээ. Төгс даргас хатын багшид дэд сургуулийн намын хорооны дарга төмөр ваганы хөрвөлцөн ирсэн байлаа. Төгс дарга илтгэл тавьж үг хэлэв. Би өвөр Монголын өрлдөн зас хорны намын хорооны даалгавраар та нартай уулзаж байна. Танай сургуулийн бүлэг сургачд Монгол улс руу оргон гарч улмаар нийслэл Улаанбаатарт байдаг Чавылсынгийн нэрмжт их сургуульд очиж сурна гэсэн байна. Юуний өмнө сургач мандагч Өннөд баяр хоёрын тухай дурдсан зүйдэ энэ хоёр сурагч өөрсдийн буруутай гэдгийг хүлээсэн байна. Намын хорооноос эдгээр хүүхдүүдэд өршөөл үзүүлэх шийдвэр гаргалаа. Таанарын асуу баг амжилт мэдхгүй Монгол улсын талар огт ойлголт байхгүй дүндү гинэн балч шир байна. Монгол улсыг таанад эважингийн орон гэж бодож байна уу? Өмнө хэлэхэд хэр улс ч тун ядуу улс. Дотооддоо ямар ч өөлдөр байхгүй шахам бүгдийн гадаадаас авдаг буурай хөгжилтөөрөө хамгийн наад захын жишээ дурдахд голомж шүрдэг хогийн хүрийг хүртэл гаднаас авдаг юм. Тэг юм ядуу буурээ орond очоод юу хийх вэ? Тэгээд ч тэндий хинч таандырыг Монгол үндэстэн бидний магц усны тасархаа гэж хүлээж авахгүй. Харин ч гадуурхаж магтгүй байх. Тэндэг монголчууд хятад хүмүүсийг хужаа гэж дуудах дуртай байдаг юм та нарыг ялгаагүй жижиг хужаал гэж дууднаа их сургуульд та нарыг тиймч амархан оруулахгүй дэнд очиж элдв нэр хоч цууж доромжлуулж гадуурхоолж байхын оронд өөрсдийн авиасүлгийн агуу их хятад орондоо зориулахэрэгтэй хятад улсын аль ч ихтэй сургуулийн үүл хаалга та нарын өмнө нээлттэй байна өнөөдрөөс эхлэн их эх хорон эцэг эхийн орхиж гари нутагт тэнүүчлэн ад үзэгдэж явахыг бүү бө бодорой Мандагч үлэн баяр хоёрын оргыг үед гэр орндон учруулсан хохирлыг улсаас төрнө. Буруулдаж бодлсон энэ хөөгтүүдийг хичээл сургалтанд өргөлжлуулан сурахыг бид зөвшөөрч байна. Анх удааган алдаа гаргасан гэж нам засаг үзээд өршөөд үзүүлэхээр шийдсэн юм шүү. Сургуулийн төгсөл өөрсдийн дуртай дээд сургуулийн сонгон ороход ямар ч саадгүй гэж хэлээд яриханд дуусахваа. Багшийн дээд сургуулийн намын хорооны дараг төмөр ваг нь бидэнд хандаж Монделх хотго санааг агуулсан захиас сургамж хэллээ. Монгол хэлээр анх удаа хурл болж байгаад баг сурагчид хэн хэнгүй сэтгэл өндөр хурлын танхимас гарч хүлээ. Өөр Монгол дахь Хятадын коммунист намын хорооны үндэс суртал хариуцсан нарийн бичгийн дарга Төгсень эрэ үрд үнтэй болж орход оролцсон сурагчид бидэж өршөөцөн сэтгэл туурсан айдис төр болвч ариллаа. Эн хурлаас хойш дээд шүүхийн даргаын хөө хүчтэй хичээлдээ суухан болов. Хичээлийн гэрээр заалгах болсон төвнийг бидэнтэй уулзахыг хатуу хориглжээ. Харин дансранч бид хоёроо нэг ангид сурдаг, дотор байранд хамт суудаг болохоор хоорондоо зөвлөлдөх боломжтой. Түүгээрээ ч устдасан давуу байха. Үүнээс хойш хэдхэн жилийн дараа хятад орнд янз бүрийн хөвсөлт хөдөлгөөн орнож өвөр монголын өөртөө засах орн гэсэн сайхан нэр сайхан нэр төдийл үлдэж үлээ. Засгийн захиргааны 1-р дарга нар цөм хятат хүмүүсээр сольөгдөж, өөртөө засах хорон гэсэн хоосон нэр үлдэв. Иймэрхүү байдсаар Хятадын комунист намын Хятадын үндсэрхэг үзэл төр тулгуур хийсэн жанжин шугам нь Хятадын нотлох дэвсгэр дээр амдэрч боёо. Хятад биш хөгжлийн ор дорой. Баг буурэ үндэснүүдийн хятачлах үйл ажиллагааг явуулж Тэднийг зөвхөн түүхийн музейн үзүмэр болгох зорилгодон шамдаж байгааг дэлхий дахин мэдэж байгаав үү? 1962 оны 7 дугаар сар. Хятад орон даяар оюутны зурагчдын анги дэв шиг сургууль төгсөх иж шалгалтын үе байла. Дансрын жив бит хоёрын хувьд анги дэв шиг энэхүү шалгалтанд онц эсвэл дунд гэсэн үнэлгээ авах нь зарчмын ялгаагүй мэт. Нами дарах хидейгээр биднийг өршөөлөө гэж хэлсэн боловч дээд сургуульд элсэх үеэр энэ явдал дахин сөхөгдөх нь гарцаагүй гэдгийг энэ нийгмийн туй хүм бүхэн сайн ухаарч мэддэг байваа. Хамтран зүтгэгч бусд журмын нөхөддөө холбоо харилцаа тасрав. Эхний 7 хоногт дансран жив бид хоёрч дуушуу муутай болж яах ч учир олохгүй өдөр хоног өнгөрөж байваа ангийн сурагчдаас бид хоёрт хандах хандлага уртын адил сайн хөвөрэй л байла. Ялангуяа наран чимиг урнаа болон лимо нар бид хоёрт онцгой анхаарч шалгалтанда хэр зэрэг бэлдэж байна вэ? Хичээлээ хам туншуу мэдхгүй чадахгүй зүйл байвал асуугаарай гэх мэт дотн үг хэлж сэтгэл засахыг оролдож байсанд бид хоёр дотноо талархаж ойлаа. Оргхоор дахин сдэв Бидний хэрэг явдал задарсны 3-р 7-р өдрийн бямба гарагийн өрөө ээжтэй уулзхаар би тэгшээ ахынд очлоо. Ээж минь ахын гурван хүүхдэд хоол өнд хийж өгөөд зомцой мотойхан байв. Ээж минь миний тухай өгт мэдсэн шинжгүй урди хараа л миний эрдэнхүү өлссөн байхдаа бушуухан суулж хоолоо идээрэглээ. Намайг хоол идэх цаур хөөм нь яагаад урдтал гертэ харьж ирсэнгүүвэ? сургуул дээр ямар нэгэн хэрэг явдал тарьчихсан юм болов бол уу бол гэж бодож уйлах хэмээн сэтгэл зовсон байдалтай асуу. Ээж минь ээ санаа золтгүй. Хүүд нь онцгой юм болоогүй гэж хариулахдаа өөрийн эрэхгүй болсон явдлыг нэг нэгнгүй тоочиж ярьмаар санагдчихвэлээ. Тэрнийг бүтэнгүй явдлыг сонсоод ээж минь сэтгэл маш их шаналсан таа гэж бодоод ярихгүйгээр шийдв. Хоол идэх дуусаад хэсэг чимээгүй суулаа. Ээж минь ээ Цустын голынхоо эргээр товлод наадаж явсан тэр үетэй харьцуулход одоо том өрөөлжээ. 13 нас хүртлэе ачит ийжээ танийхаа ангир цэежинд наалдаж зөөлөн бүрдврэ гараас тэн зөөгдөж явснаа өргөлж дорсон явлаа. Ээж тань минь ус бооролтож нас хүтэлжээ. Цайхан залуу насаа өрхөөхөд бидэндээ харамгүй зориулж өчнөөн олон шөнө өдрийг нойр хоолгүй өнгөрүүлсэн одхон хүү намаахаа солонгийн 7 өнгөр алгалсан энэ хүү дилхийд төрүүлж алган дээрээ бөмбөрүүлэн өсгөж гар имийн ганц он хөлийн минь дөрөөнд хөргсөн ижээ танийхаа энэ их эндрлэхэрийг хүү тань ямгт элег зүрхэндээ санаж явнаа монгол хүний шүтэн мөнгө тэнгэрт ижээ танийхаа ирүүл инх байж ууртгууда наслах бол тухай хэмээн хүүч нь би залбирч явъя гэж хэлээд ээжийнхээ өлмөд ор сөхөрв хамрын уугар шархэрч хоёр нүдний аягнаас мэлмүрж ирсэн халуун нүдэмсэн борж дэвчлгүй асхуртал уйллаа ээж минь намайг ингэж хилэн чиний өгт бодоогүй учраар гайхан харж толгойг түшин үсийг минь нилээд хөө минь өнөхөр том болж ухаан суучээ эрдэн хөөхөд сургуультай сайн сурч таван онцгийн эзэн болж цовоо сэрэглэн жолбоо хиймэртэ яваа гэдгийг ахаас чинь сонсоод туйлын их баярлалтаа Нагач овоочын зусаал зус тосхондоо баян төргөн аж төрж байсан ч ганц мо охныхоо соёл боловсруулалт анхаараагүй нь харамсалтай. Ээжийн чиг нөхөрд гаргах гэж өчнөө төчнөн хөрөнгө мөнгө зарад яах жилээ. Аавчын тэри их мөнгөийг мөрөөд төглөөмдө гүдлэл алдчихсан юм. Эрдэнхөө минь мөнгөтэй байснаас эрдэм номтой, ухаантай хүн болохыг хичээж яваарэ гэд. Алт зуурхныхыг уухта санаж яВДэг хонгор хүүгийнхээ нулимсыг эвэрсэн гарийнхан алгаар арчин тайвшруулцуулаа. Ээж битгэр инхүү ярилцсад суух зуур тэгш яг ах ажилласан ирлээ. Тэгш яг ах намыг хараад хийсэн хэрэг юм мэдэж байгаа боловч уурлаж уцаарсан шинж огт алга. Мөнөөхл бусгүй хүнийг шингэн намуухандуугар. Ээжийн зүрхний хайрт эрдэн дөө хичээл намчин хэрвэ. Янц зөхирлөө утастай чамаага сууход дүү чинь онд сурч бальнерийн дугуйланд явж байгаа. Итгэлийг минь хөсөрдүүлээгүй сайн байга гэж магтахаар нь ах нь баярлаж дүүгэ нисгэлчийн сургалтад явуулнаа гэж бодож байлаа гэвээр. Ах уг өдөсгөлгүй миний гараас хөтлөн дотор өрөөнд аваалан орлоо. Дүү минь чи ямар хүний ятгалганд орч орогож босохоор орлоо. Монгол улсад очихор чинь тийм амархан итгээд гар тусад авна гэж бодлож байна уу? Тэнд байгаад ирсэн өвөр монгол хүнтэй уулзаж ярилцахад Оросын хараанд өэтх юм. Яамт хамгийн газарт нь Орос зөвлөлчд ажилладаг. Яамны сайд нь хүртэл Орос зөвлөлчтэй. Тэднээсээ айж болгоомжлтол гэж ирээд ярьцгаих юм бэлээ. Монгол улсын нийт хүн амын 70 орчим хувийн төв холхоор ярддаг учраас өвөр монгол болон бусад ястнуудын хил яригийг ойлгохдоо тун дургүй хүний хэл яриагаар нэг гадуурхдаг юм. Та нарын тэнд очиж сургуульд орох мөрөөдөл юу л бол? Өөрсдөө Монгол үндэстэн гэж боддогч Монголын цэхийдэн дарга нар та нарыг итгэж ойлгох нь юу л бол? Аягуул бол бариад шоронд хийх юм уу? Хятад руу буцаанд. Үүний оронд хичээж байгаад агуй хятад эх орondoо ихтэй сургуульд орсон чиний ховд хамгийн зүв болно гэж ятгахж орлоо. Тэгшээ ах бол цэргийн алба хаач байхдаа Хятадын коммунист намд элссэн, намдад хизээ ямагт үнэнч хүн. Худал хэлэх хэл хаах ах уу, атаж өтөө санах зэргийг огт мэддэггүй нөхөд. Түүнийхээ үрээрч хөх хотын цардсан сэргийлэх нийгмийн газрын орлог дарах хүртэл тушаал девсжээ. Өөрийгөө 1-р цент хөрсөн гэж үздэг дүүгийнхэн тэрх толгойд тэр сургамж үг даанчник газар авахгүйг улайран ятгах цуугаа ахмын яахан төсөөлхвүлээ. Ахын үн төс сургал зөвлөгөөг нэг би сонсож байна ах таны ханийн комунист намаа хайрлан хүндэтгэж үнэнчээр зүтгэдэг шилдэг чандрыг хүндэтгэн бахархаж явахла тань шиг намдаа үнэнчээр зүтгэдэг дарга нар өөр олон байдаг болов уу гэж асуухад ах би нэгэнт ядуу зүдүү пролетаар ангийн төлөө амнаас хүч хад таа зориулсна гэж тангар гөрөснөөс хойш өөр замгүй шүү дээ гэлээ ажил хийх дургу залху хайргоосоо болж Я туу туу болсон хүнд туслах гэж үгүй чи намайг асууход бидэнд тэгэл цааснаас хойш өөрөөр явна гэдээ яах вэ гэд үл мэдэг энэ юмсгэлээ ах бид хоёр буцаж ээжийнд ирэхэд наад дүү чи нэг л өөр болчихжээ за цургах зүйл байвал сайн хэлж өгч байгаарэ гэж ахас гових шаардлахын хооронд хилв Сургын соёлын мөрөөр яваагүй ээжийн өрөвдөж Ур хөөгтүүдийн төлөө насан туршда цаг мөч бүр бодож сэтгэлийн чилээд өгөөмөр зон гагцгүй их хүндэл заяадаг байгалийн хишг юм даа гэмээ бодоцсуула. Маргаш өглөө нэртлэн босож сургууль руу гявахар зэхэж байтал ах намайг дуудав. Заа Мандагч митийн хөөгтүүдэд ахин буу нийлээрэ тэдний хил дээр баригдаад өгсөн өчөө протоколыг би уншиж танилцсан. Дахин орох гэж буу орлодоор Ахын чамайг улсын хамгийн нэртеэ их сургуульд орох талар одоо нас хөөцөлтөн. Ахийнхаа үгэнд заавал ороорэй гэж чин сэтгэлээсээ захинь хэлсэн тэр өгсөн. Хэдэн 10 жилийн хойно чижиг хүнд минь яг тэр өдөр их шиг тов тодхан сонсох зор байж хилээ. Ахийнхан итгэлийг хүсрдуулсэндээ сэтгэл минь үү вий шархиран хөндөрөлт юм а. Гэрээсээ гараад шууд сургуульд ирлээ. 3 жил гаруй сурсан Өвөр Монголын багшиндэйг сургуулийн харьяат дунд сургуулийн хөх тоосхон барилга өглөө бүргүйж гимнастик хийдэг биеийн тамир болон сагсан бөмбөгийн талбай цөм хөөмэн хүсэж хмөрөөдсөн газар л угаа амар мэд яваарэ баяртай хэмээд надруу дааллаж байхэд санагдна энэхэн зур элддэв бодол толгойд минь хий үзэгдэл айл хойлрон эргэлдэн Сургуультаа ирмигц дансрын цав үгүйлэгдэж сурагчдын дотор вэр хичээлийн танхим аль аль нь нар ороод ч олсонгүй хаашаа явчих нь нэвэ гэж битүүхэндээ хайлаа Өвөр Монголын кино үйлдвэрт найруулагчаар ажилладаг сайнэ ихчинтэй очихсан байх гэж таамаглав Манай сургуулиас зүүн тиш рүү 2 км зайтай байдаг кино үйлдвэрийн ажилчдын байрлуултыг тегээдгүй лээ Тэднийхээр урд нь хид хідэн удаа очиж байсан болохоор андуурч дөөрлгүй шууд оллоо. Дансрын чавийн ирхт дүүгэн хайрладаг шигэ над ч бас сайн байдгийг. Намайг ирэх бүрд чихэр боо бавчид гэж мөнгө өгдөг учраас би тэднийхээр очих дуртай байваа. За энэ ирхт дүү шигэ намхан нуруутай хөрслөг бор зэрэгтэй бүсгүй. Сибэр хянганы нуруунд ангөрөө хийж аж турдэг баг ястын эмгтээчүүдийн нэгэн адил хацрынх нь яст өндөр сүүмгөр жиххэр нүдтэй нүд нь дулахан өнгөтэй давнсрын чавийн их чиг бие дотроо их ухаантай сайн хүн гэж хүн төсөлдөг байваа харин шиленгөл аймагт баг эмчээр ажилладаг тунгалаг ихчтэй нүгт тулан ууйлцаг ү юм Хотүүнөөс явуулдаг шарт тус хоньны махыг байнга хөртөж байсны хойд өвсөглөнгөн хүнд үйд ингэж байх гэж ёстой бурхан чи боёнтэй хуй юм даа хэмээн биширч хизээ нэгэн цагт уулцхын ерөөл гаруул хилэн дэе гэж үгээ хүртэл зихэж хэжвүлээ. Эхчмэнэ танд их хэзгаариг үе баярлаж явдаг шүү. Бэр хол газраас дүүтээ явуулсан эднийн дэжээс чинь би хурдөл хурдж хүч тамир нэмж ухаан бодолмын сайжирч байсан шүү гэж цаавал хэлэнтэй хэмээн боддгоо байв. Миний таамагласан ёсоор дансран явж икчиндээ яг л бай байж таарлаа. Бид хоёрыг хийсэн болчомгүй явдлын талаар сайн сайн явич мдэгүү болт. Өрдийн эдл нөгөө л элдэг зангараа байсанд сүмхэн баярлал цуулаа. Сайныг ихчинд н хэсэг суугаад дансранч бид хоёр гарч мод уржуулах станцын том хашааны нөгөө дандаа цогтолдог нууцхан сран ирлээ. Чухам энэ бут дунд бидний хідэнд сургачд залуу насны халуун сэтгэлэр Монгол үндэстний мандуулна, ар өвөр монголыг нэгтгэн, эрдмийн оргилд гарч Монгол улсаа дэлхийн нэртэ хүчтэй орны нэг болгоно. Өөрсдийн хүч чадал Авиасүлгээнд дайчлан зүтгэнэ гэж андгаалж байсан байна. Сайхан мэтэ. Дэрийн 20-нд орсон найзуудтайгаа дахин уулзаагүй. Уулзахч боломжгүй байлаа. Нөхөдтэй хамт өнгөрүүлсэн сайхан өдрүүдээнд урсан санах тойрон сууж вэсэн чулуу зүүлэг нь халцарсан. Газрыг 5 минут гэрдэ чимээгүй ширтэн зогслоо. Дансрын жов нүдний шилээ арчих зураа. Хоёул эндээс явъя гэж аяархан шевгэнлээ. Бара оросны дараа тэнгэр хойцо хаасан монгойж нар шингэхийн өмнө нүдгэлбэн хурц туяа цацарч долоон өнгийн солонго тэнгэрийн баруун өрт талд тундран гарчээ сэтгэл сэргмээр бөгөөд үзэсгэлэнтэй хүсэл мөрөөдлөө зүү зэрглэ мэдэх нэг холдож нэг өртнө би тэнгэрийн тэртээх солонгийг зааж дансран чява чи бид хоёр үе цаг үе нөхөрлөж нэлээд хугацаа өнгөрөөлөө Би чамд өөрийнх нь хамгийн харах дуртай имийг хэлэх үү гэхэд бодолд автагдсан аястай явсан дансранчав нойр нь ус өсөж сэрхмэт гинтхэн зог тусч чи юу гнэ дахиад ярь даа гэвээ би багнаасаа хөдөө тусханд уул хадаар тоглож өнгөрвсөн. Бороо орсны дараа уулын бэлэр хар моог их хурцдаг учраас бид сагс аваад моог төөхөр явддаг байв. Заримдаа олз ихтэй ч зарим өдөр 1 2 ширхгэл таарна. Жижигхан өөхөн цагаан чулууг холоос мөөг гэж андуурч гүйж очоод үзэхэр биш байхаар урам хуурдагсан. Уулын өнгөрөөр мөөгний эрэлд тэгж явж байхад үүлний сүмхийгээр нар тусаж дараа нь тэнгэрт асар том гүур тинийхмит гоёмсог солонго таа гарахд сэтгэл баясаж хүсэл мөрөөдл минь биелсэнтэй адил санагддаг байж гээ. Тэгээ тэнгэрт дандаа нөгөө ой долоон өнгөр алгалсан гүүр мэт солон гараасаа гэж мөрөөддөг олсон юм. Солонг тэгж харах нь баага насны бин хүсэл бахархал байлаа. Чивэт хоёрын хүнд хизүү энэ цаг мөчдө солонг татдаг нь үчиртэй. Бид хоёрыг зорьсонод заавал хүрэрээ гэсэн үг биш гэж юу? Хүсэл мөрөөдлийнх нь төлөө хоёулаа залуу насны ориглон халуун цулсан урсгаж амь насаа алдсан ч яах вэ гэж бодовтой юм өнгөрсөн өдрүүдийг эргэн санахад сэтгэл минь нэг л дундуур яг л дутуу алсан могой шиг болчихжээ. Хя т улсад үлдэж ухснаас эрэг чилөрийн хөл төлөө тэмцэж яваад өнгөрсөн минь дээр мэд санагдна хэмээн намуухан боловч сэтгэл шулуудсан дуугаар ярила. Үүнийг сонсоод дансран жив толгой дахин зөвшөөрөхтөн сэтгэл минь хав харанхуйд гэрэл асхтай адил онгойж ивлээ. Дансран жив хэсэг чимийгөө явж байснаа Дүтнийхээ шүлээ дахин арчих зураа над руу харж. Найзынхан хэлж ярьсантай би сана л нэг байна. Марксизмын тухай чи юу гэж боддгоо химэн? Санаа дөрмгөө асуулт гинхэн тамила. Би хариулт нь. Миний сонсод ууснаар бол хувийн өмчгүй болж эд баялаг зөв нийтгих болсон. Нийгмийн өмчнөөс хүмүүс өөрсдийнхөө хэрэгцээгээр идэл хэрэгжилж болохоос гадна эхнэр хүүхэд төртол дундих болж чаргалын орон девачин байгуулаа гэжэл сонссэн химийн хариулсанд дансрын жив иймсэглэн Марксизмын талаар чи өөр ойлголттой юм байв. Би амралтаараа сайнэ ихчийн гэрэг сахиад хаашааж гарахгүй ном уншин уйдгарын гарган хөвтөж байтал нэг удаа сайнэ ихчийн хөрш их сургуулийн түүхийн багш төмөргой орж ирлээ. Туולי баруун тал нэр зүүлгэн хөдөө ажилд явуулахад оногдсон ажлаа сайн хийж тариачдад өөрийн хийсэн гэм нүглээ илэн далангүй ярьж их гимссэн дүр үзүүлсэнд комунист намын хорооны дарга үйл бодсон засарч комунист хүмүүжил шингэж бурууган гүнзгий мэдэрсэн итгэйд гэж үзээд хуучин ажилтанд буцаан томилсон гинэ. Төмөр багш өөрийн мэдэд судалсан марксизмын онлогийн тухай надад итгэж ойлгомчтойгоор тайлбарлсныг би их анхааралттай сонссон. Тэгээд багыч болов энэ талын ойлгоцтой болсын. Төмөр багшийн ярьсанаар бол марксизм гэдэг аюултай онол. Хэрвд дэлхийдахин энэ онолд хөцөгдөж ябол нэг л өдрөөр гал уулын үйлхийг үзнэ. Хувь хөн өөрийн гэсэн төрх байдлаа алдаж ямар ч юм бодож сэтгэх чадваргүй болно. Хотод ярж, хуурамч дүр төрх үзулж, нэг өгөр хэлбэл үйлдвэрийн машин ажиллаж, нэг дохойгоор зэрэг хөдөлж, зэрэг зогсно. Машины түлш дуусхад нэмж байгаад дахин ажиллуулдагтай ажил болно. Хидээгэр би хуучин ажилдаа эргэж орсонч намын хорооны хитэн дарга нар тэнэг минь чи бүү эрт баярла. Дараагийн хувьсгалаар хуучин хэрэгчэн сөхөж чамайг 90 градус бөхүүл гэж шүүсийчин шахандаа хэмээн тооцоолж байгааг би сайн мэдэж байна. Комди Стонттик ундссан Маркс гэдэг их сахалтай хүн толгой төрхөнтэй орсон хий үзэгдлийн 19-р зуунд Англи Францад болж исэн нийгмийн үзэгдэлтэй холбож бийлэгдэншгүй онлоги хийсвэрлэн сэтэж гаргасан байна. Ажил хийх дурггүй ядуучуудыг төрхөрн ариун хөдлөмөр хийж хөрөнгө чинэтэй болсон хүмүүст буу зэвсэг тулган хөрөнгөгийг нь булан авна буч уутал муур зарлаггүйгээр өмж хөрөнгөттэй болж дараа нь диачанд хөдөлсөж орно гинэв. Тэдгээр ядул оюурчд буу зэвсэг барьж өөрсдийн игнээд байгаа этгээд үйлчлэг хүмүүс даруулгыг авирлах нарыг дайсна гэж нэрлээд тамлахуулах бүх аргыг хэрэглэнэ. Тарих толгойг өхөн өхтлэн засах хувьсгалт үйл ажиллагааг тогтмол явуулж байх ёстой гэсэн Марксийн хоёр дахь суун тонл бий. Энэ онл нь ёсоор цагаадж хуучин ажилдаа эргэж юрсан над шиг хувьсгалын эсрэг буруутнуудыг хэсэг хугацааны дараа дахин тамлах нь гэсэн үг. Хэдийгээр би багш гэж яваач дараагийн хувьсгалт хөдөлгөөнөнд хизээ дахин ирэх бол гэж бодхос сэтгэл зовж үргэлж чишэрч явдаг дад өмнө. Энэ нийгэмд амдмид явах нь гэдэг тун хэцүү шүү. Үүнийг үргэлжлж бодож яваарэ гэж төмөр багш дахин давтан хэлж байгаа. Бидний хэргийг нэг удаа уршиулсан ч төмөр багшийн хэлсэнчлэн намын 20 оны хардонцонд бүртгэгдсэн нь дамжиггүй. Дараагийн ээлжид ховыгсгалт компани тачлаар цэвэрлэгээ хийх нэрэдлэр бид хоёр болон бидний найз нарч бүгд ээн золиосны байх болох нь зайлшгүй. Энэхүү хатуу цэвэрлэлийг бүхэн ухтлын амсаж явууснаас эрэх чөлөө гэрж Чингис эн удам болох махц усны тосرخай Монгол улс руугаа орохын зүй Монголын тал нутагт чонын хоол болсон ч харамсах зүйлгүй гэж Дансрын жовмен зөриг шийдэнгээ хэлэхэд би учиргүй их баярлаж ийлээ. Дансрын жов бид хоёр дутур байрандаа ирэхэд хөөгтүүдийн зарим нь хөжер тоглож суулаа. Бид хоёр мод үржүүлхийн хашаанд буцсан очиж орох тухайгаа ярьлаа. Хоёулахна явна гэхээр хүч сулмит Нэмж хүүхэд ээлсүүлнэ гэхээр чухам хүнд итгэх вэ гэдэг яриа болов. Амнаас нь ч аюул учруулж болох ноцтой айхвэр энэ үед төшиг болох сайн хүүхэд шилж авах нь хамгийн чухал байна. Хоёула ярилцаж байгаад ангихаа наран чимэг урнаа хоёрыг элсүүлэх талаар бодсон ч хоёула айлын ганц охид эмэгтэй хүүхдүүд хор замд явж чадахгүй. Ядраа суучвал бид яах вэ? Уулын бидний тед дэмжиж нааштай байдгийг мэднэ амгийнхаа төгс мандалд хилээд үзүүл хамт явахгүйч худалдахгүй ловтай гэж ярилцсан. Тухайн үед төвний Чингис хааны тухай кино зохиол бичиж байгаа гэж манай ангийнхан ярьдаг байсныг сануулж Монгол үндэстний гисэн сэтгэлтэй ухраасаа л бичиж байгаа нь гарцаагүй гэж үү. Чингис хааны тухай илт код тэр болгон ярьдаггүй үе байв. Хятадын зүүн хойд хэсэгт ноёргөлийн тогтосон хятадын цэргийн хонд Генерал Чан Цойлиний эсрэг нутаг орноо хамгаалаханд цогтой тэмцсэн 1911 онд Монгол улс тусгаар тогтнолоо зарлах үед богод явдсан намбайг дэмжиж цэргийн дагуулан хүчин зүтгэж явсан тогтох тайжин өвөр монголын хойд орлос хошууны хүн төгс мандалч мөн тус хошуунд төржээ. Төгс бандал бит хоёр айлхан борчхон овогтой монголчуудын хошууг харицуулах од Горлос хошуу бол их эрт хятадсн утгав. Төгс мандал намайг удуул хятадын уран зохиолын хун шиж хятадын гүн ухааны талаар нилээд мэдлэгтэй болсон хөөхөт. Манай ингээд сүүлжи шилжиж ирсэн болооч тэр сурагчтай нэг их нээлдэггүй байваа. Санглаг батар намайг удуул илүү чанга дэглэмтэй сурсан гэхээр хөөхөт эчээ. Ангийнх нь төөнийг хичээл сурлаганда гой цайнаас хатан өндөр хариуцлагатай сурагч гэж үзтэг байв. Дараагийн жобид хоёр шиг ангида дотны үергсэн найз нөхдгүй. Нөлөө зожигцуу цантай нэ аанда мэдэгдэн. Төвс мандал томоотой сурагчд тул нэмгаригийн орой яг л цагтаа дотур байрнда ирсэн харагдв. Бид хоёр төвс мандаллыг байрнаас нь дуулдаж гаргав. Бид хоёр хамтаа уулзмаар байна. Завтах юу гэж асууход Тэрээр уулзах болсон уцрыг аль хэдийнээ таамаглаж мэдчихсэн мэт байваа. Би завтай хаа нүүр уулзах вэ гэж бид хоёроос шуудхан асуулаа. Бид хоёр олон тав үем норшолгүй гараас нь хөтөлж шулуухан мод уржуулах газар руу явцгаав. Дараа нь ч бид хоёр түн дэ ингэж хэлэв. Төвөс мнтлаа. Маш нууц ажиллагааны тухай чамд ярих гэж байна. Хэндчих хэлэхгүй гэсэн баталгаа өгч чадах уу гэвээ. Ийм юм асууод хэрэггүй дээ. Би ирэх үйлс нь өгöntө идсэн болно. Даа нэрийн тухайн сонсоод дотроо биэмждэг байсан шүү дээ. Харин намаг хэгнээндээ хэлсүүлж аваагүйд гайхдаг байлаа гихтэн. Дансранжо бид хоёр баг зэрэг шахам. Чи сонсож ба. Сургалчдын зуны амралт эхлэнгүүт бид хоёр Монгол улс руу орох бодолтой байна. Чи бидэнтэй хамт явах уу гэж асууж дуусаагүй шахам байтал тэрэр тэгье гэж огцом хариулснаа гамрахсан царай гаргаж таа хоёр өмнө нь натаж юусоо итгэж ярэгүү шүү дээ. Битүүхэнтэй би танартай найзлаж нэгдэх санаатай байсан ч хэл чадахгүй байсар өнөө хүрлээ. Би та хоёртай явхад ямар цаадгүй. Харин хэзээ явах вэ гэж Шамдэн гоо асууваа. 8 дугаар сард Хөх хот том бөгчөн байдаг. Нямгаригийн тэр оройч мөн л ялгаагүй бөгчмхэн намгэн байлаа. Бетгурвын чихэнд уреэлэн дуудсан монгол уртын дууны уянгалаг их шиг сонсогдох шиг. Цэежиндик халуун зүрх нэгэн хэмээр бүлэглэн цохлоод баяр хөөрэөр бялхаж байваа. Мөнгөд тэнгэр бяцхан бишний шивтэгчдээ хүчтэй мөр итгэл найдварыг бэлгэлжэ. Мөнгөд тэнгэрч мөнч агу юм аа. Мөнч өгөөмөр сайхан юм да. Тэгтэл төгс мандал ийн өгөөлөг Миний аав аава Хянган уулын нүмергийн халуун аршаанд мод бэлтгэх ажилчнаар олон жил ажиллаж, аж төрж байгаа. Тэднийхээр бууд хэдхэн амраад шуудхан баруун зүг чиглэж явбал Монгол улс руу очно дөө. Зам нь мууч, нууч алдлах, буулахд ойшоо гутэ учир хамгийн зөв зам гэж тэр бодож байна. Монголын газар нутаг зүүн талаараа Хятадын хил рүү хошуурч ордог нэгэн жижиг хэсэг арал гэмээр газартай. Тэр хошууны орой яг нүмергийн аршааны харуултад харагддаг учраас луужин бийдэ авч яваад баруун зүгт газайлгүй шулуун дөтлөж чадвал Монгол улсын нутгараа орчихно. Хүн амднтай таарч төв рүү орохтол тэгэлгүйцээ гэж аль хэдийнэ судалчихсан янзтай ярих нь. Дараанч нь ч бид хоёрыг улам зөөрөж явсан юм а бидний зам нэгэнд шулуудсан учраас хин хинэн сэтгэл хангалуун бэлтгэл ажилда орлоо. Төвөс мандлын аав хуучин нийгмийн төршмөл сэхэтэн явсан учраас анги гарлын хойд баян тариачны бүлэгт амрагдчихэ. Төвөс мандл тэнхүү ухсаа гарла өнөө цагт явдалтай болооч төрө юм юмд болгоомжтой ханддаг. Хятадын эртний уран зохиолын хууньсн төвөс мандл Хашириг ховд дээр надаас наад захн 10 дахин илүү гэж хэлвэл дутуу өнснэс биш хэтрүүлсэн хэрэг явч болохгүй. Баг сургууль сурч байхдаа тэрээр өндөр хэрмийн дээрээс унаад түнхээ хугалж, бургасны нялх мүчрөөр чиг барин боогод ясан төргөн боролж идгэрсэн гэдэг. Хоёр хөл нь тэгс биш учраас үл ялыг доголж явддаг байлаа. Төвний ах ах талын хамаатнуудын нэг гигийн санаа их чин. Өвөр Монголын кино өлтүрийн анхны бүтэйл болох тал нутгийн дуулал киноны гол дурд төр тоглосон нэрти кино жүжигчин. Төвс мандалд тэгш ахын адел хятадын коммунист намд үнэнч шударга зүтгэж ирсэн хоёр ах бие. Төвс мандал бид хоёр нэг нэгнийхээ ааш санг сайн танилгүй. Бартаг холын аян замд хамт морцсон билээ. Зонги анги дэвшиг шалгалт төгсгөл рүүгээ орж ийлаа. Б2-ын айны бэлтгэлч эрчимтэй явдагч замын зардал, зам чаардагч зүйлийн жагсаалт гаргалаа. Дансранж яв тунглаг игчтэй бэйжэнд очиж нүдэмчлүүлэх хэрэгтэй байна. Мөнгө явуулна уу гэсэн цагилгаан илгээтэл 2 хоногийн дараа 200 юаний явуулжээ. Төвс мандол өвөр монголын хятад монгол эмнэлгийн дараг ахын доочж да Төрсөн утагтай олон жил өтсөн гээ нутг яваад ирээ гэж хэлэхэд 80 юануг. Харин миний хувьд ямар учир шалтгаанаар хаашаа явах нэг гэж хэлж ээжээс мөнгө аваханэд хэцүү байлаа. Тэр үед улаан хувдаргын санаачлагч дунд сургуулийн ахлах ангийн хагас монгол сурвалжтгийг цоны амралтаар хөтөө явуулж хэлэ. Зан зан шил сургах зоригтой ажил зохион байгуулж байна. Хэдийгээр би хятад ангид сурдаг боловч монголоор ярьдаг болохоор тэр сургалтанд хамрагдаагүй билээ. Ээжтэй юу гэж хэлэхээ мэдхгүй хэсэг бодсны эцэс тээр ажиллаар явна хэмээн худал хэлхээр шийдэв. Ангийн дараг Анжела гэдэг охиныг хөдөө сургалтанд явах нь үнэн гэдгийг ноццоолуулахаар дагуулсаар гертэ ирэхэд ээж минь ганцаараа байв. Хөдөө явах болсон тухайга ээжтэй дуулгахад сургалтын зохиж байгаа юм бол хөөмөнд явхаас өөр яах вэ? Ямар цардлаг гардаг юм болтөө гэж асуулаа. Бүх цардлыг уулсаас даач байгаа юм аа гэж ангийн дарга Анжилаа хариулв. Ээж минь хуучин модон авдраа уудалж 20 яван гаргаж хөгөөд хөрөхгүй уу анхаас нь мөнгө аваад өгөө гээлээ. Явхосоо өмнө ээж тгээ дахин ирж уулцна гэж хэлээд сургууль руугаа яран гуйлээ. Цоны халуун ид төөндж байлаа. Тэнгэрт бүр дийч үүлгүй агаад үй үй хойцогвис зөөлн салхи хүлээж ноорик минь элбэнт таасан хоомн зорьсонтон тэмүүлэрэ гүйгэрэ гүйгэрэ хэмэн өгүүлж гомд санагдаж үсч төрнөйч яваа этер насны цог жоохог хөөргөн дээврэ гэж ойлаа ай жимээсэн болгоомжтой түтгэлцсэн бодол санаа хэдийнэ ор мөргүй алга болжээ хо хоттод бид хурвас илүү баатарлаг зоригтой хүмус яасан ч байхгүй те гэж би дотор өнгөрч явлаа Сургалтын буцаж ирэхэд манайхан 12 дахь ангид девшин орох сүүлчийн шалгалт болох уран зохиолын шалгалтанд өгөх чөлөөт сэдвээр зохиол бичлэг хийхээр бэлтгэж байлаа. Манай ангийнхан янз бүрийн сэдвээр жижиг өгүүлэл иймшиж байгаа харагдана. Хичээлийн танхимд ортол төгс мандал дансран жуу хоёр миний ирхийг төсч хатан хүлээж байсан юмтай. Харцсан зэрэг зэрэг над дээр туслаа. Шалгалтанда хэр бэлтгэв гэж би дансран жууас асуулаа. Их уунь шид их билтэнг лээ. Чамай гэрхийг л хүлээж байна гэлээ. Ээжтэй юу гэж хэлүү гэж тэр надаас асуухтэн. Хотд сургалтаар явна гэж худал хэллээ. Бүх юм ёсоор боллоо. Ганцхан мөнгөл жаахан баг ээжм нь 20 төгрөг л өглөө. Ангийн дараг хажуунаас минь бүх зардалг улсаас таа нэгэт хэлчихсэн болохоор ээжийн өгснөнө ердөө л тэр гэж санаа зовсон байдльтай хэлээ. Дунглаг ихчинг явуулсан мөнгө бидэнд хангалттай дахин ахтайгаа уулзаж мөнгө авна эн тэргээд хэрэггүй шүү гэхэд нь сана... санаа минь амарв Төгс мандлыг араас дагаад яваарэ гэж сэм дөгчход дансранчо бид хоёр сургуулиас гарч шууд мод уржуулахын станцын хашаа руу явлаа бид хоёр төгс мандлд ховьсголынхан анхны голомтхой зэрэг үзүүлж товч танилцууллаа хятадын коммунист нาม анх Күнхэн оуланд хэдэн тарайчд нутгийн дээрэмчдтэй нийлж айрын байгуулжээ. Тухайн үед гол өрсөлдөгч болж байсан эсрэг талын нам болох Гоминданы орчин үеийн зэвсгээр тоноглогсон армиг бут цохиж засгийн эрхийг булаан авжээ. Тэймхөө хятад орондо коммунист засаг тогтоход чадсан билээ. Хятадын коммунист намын үлгэр жишэгээр бид ч чадхал болно гэж хэлцлээ. Өвөр монголчуудын иргэжлөө тусгаар тогтнолын төлөө тэмцэл яллтанд хүрэх нэгэн өдөр хүрээ дэрч юуны магад хойч уу юм энэ газар бидний зориулсан дурсгалын хөшөөг босгож болохгүй нь юу байх вэ зэрэгэр мөрөөдөн ярьж мод уржуулахын станцын хашаанд наргиа болгон нээлдэж байж үлээ гадаа харанхуй болсон ч гар чийдэнгийн гэрэлд бэйд замд авч явах зүйлсээ сайтар ярьж төдвөлснөнг төлөвлснөнг бичиж авла өмөргийн аршаанаас гараад Монгол улсын Буйр нуурын урд талын нарийнхан бүсээр баруун зүг чиглэн явна. Баг зэрэг хазайх юм бол хэдтийн нутагт буцаад орчих учраас зүг чиг жаагч лооч заавал авах хэрэгтэй. нэгийг аваад эвдэрч хийж болох тул болгоомжлж хоёрыг авч явахаар тохиров. Сургуйл орсон цагаас хойш өдгөн урт хар сахалтай Маркус Халцсан толгойдөө Ленин нарын хөрг хаа сайгуул өlgөөтэй байдгийг харах уусан бilé. Суулгахлах ангид орсон хойно тэр хүмүүсийн өнцлсөн онлыг уншиж зарим нэгэн мөр ишллийг ялчтал зэежилж ирсэн. Монгол улс цэдизмар замнач яваа. Ганц намтай улс төр марксизм ленинизмын онл улс төр эдийн засгийн ухааны ном Орос хятад хэлний нэвтрхий тол Дээд сургуулийн ээлсэлтийн шалгалтанд бэлтгэх тоо физик, химийн гарын авлагыг зайлшгүй авч яваагаар ярилцсож тохирлоо. Зам зуураар та хэрэглэх Өвөр Монголоо нэртее Хуурсан Будаа 3 хоног туурх хэр авах болов. Хөмбөр хагас литр ус орох ташмиг авах. Заахш шувуу тааралдул шарж идэх магадгүй тул халуун хоол хийх тагаа авч яваагаар шийдвэ. Гурвуулаа шийдвэрээ гаргаж гар гарааса чанга атгаад Мөнх Тэнгэр бид гурвыг өршөөл ивэлдээн авч зорсон зоригтой хүрэхэд минь туслаж хайрлаа хэмээн мод уржуулах станцын моддыг дөргитэл чанг хашгирлаа. Яг тэр ихшэнд миний гурван сурагч минь Цэйчэнд агуйн хүсэл тэмүүллийн галт бол дүрлзэн батарч өлөө. Марга шин шалгалтанд бид огтхонч санаа зовсонгүй. Тэнгэрт түгэн гялзах түм бумн одд их гарч сарны бүдгхэн туяанд урд тах нарийнхн зөрг замаа даган алхов. Тус тусын бодлолд автанхан ар арааса чимээ нэргүй алхасаар дотор вэринда хурж хиллээ. Чохон бидний урд юу хүлээж бууг хэн манч яахан тааж мэдвэлээ те. Дансран жоо бид хоёр шалгалтын өгч дуусаад сургуулийн уурын цовхроо буцуулсан ус авахар очв. Оорын жоохны болонд бидний дарга байсан Лив баяр цамцаа угааж сууж байснаа бид хоёрыг олж хараад уилв. Та хоёрыг маш их саналаа. Уулзах юмсан гэж ямар их бодвоо. Сайн ах намайг гин хорьонд байлгаад хашаач явуулдаггүй. Өнөөдөр л нэг юм гэрээс нууцаар гарч дотуур байранд байгаа өөрийн гисэн юм хомоо хэмтэн зуллаа. Тэгэл хертэй цамцаа угааж байгаа нэг лэд Бид сургуулийн орход явах бодолтой байгаа. Чи хамт явъя гэж сасуухд. Бидний хэрэг явдал дуусаагүй байна. Тэд араас мөшгөөд бариад авбал яах вэ? Найдсан ангаах ухааны дээд сургуульд орё гэж бодож байна. Надад та уйрхиж байгаа жин охин хаашаач явуулахгүй гэж өдөр мөр захиа бичиж байгаа болохоор хэцүү байна. Миний хоёр найз өөрсдөө явах цамаа сайн бодож сонгорой гэж хэллий баяр хэлвэ. Битэнтэй хамт явах бодолгүй байгаа болохоор түүний хүчилж юуч хэлсэнгүй. Гурулаа тэврэлдэж найз минь биеёо дажваараа. Сайн сууч байгаараа гэж дансранчу бид хоёр захиж хилээд салж явлаа. Журмын андан хараа зүүлтэл сэрсэн мэт зүрх сэтгэлийг нь хүчилээд цугтаж хамтдаа явмарч гэлээ. Амьдэрлийн замаа сонгох яг энэ мөчд энэ нь зөв тэр нь буруу гэж хэн яахан барин тав энэ хэлж барах үлээ. Гагцгүй хой тавлын мэнэл сайн сайхан байгаа сай гэж залбирч явлаа. Ачаахан 3 хэсэг тэнцүү хувааж хүний нэг өөргөвчдө хөх хотын галт тэргний буудлын хуучирсан барилгын гадаарилээ. Хятад орندا ер бүх дунд сургуулиудын зуны амралт 8 сарын 1-нд эхэлж ийш тийшээ явах Оюутан сурагчид бүгдэл гал түргний буудлын дээр эрэхтэл хэд хөндгөрч хамаагүй бэлээ толгох гэж урт тараалалт очрлон хүлээдэг байв. Бужигнсан олдны дотор сургуулийнхаа нэг сурагчийг олж уулзаад дарааллын суулч хаан байгаа. Хэр удаан зогсчих байгааг лоллоо. Дарааллын суулч барыг 1 км-ийн цаана тэрвэнгэ заагаад би өчигтөрөөс эхлэн зогсчих байгаа минь юу урагшилдықгүй хэмээн хариулав. Эхлэл төгсгөл нь харагдахгүй урт тараалын сүвлэр очиж зогсоод цанг өнгөрөөд суухдаа төгс мандал маань биедээ авч явсан урт толсон лимбэрэ ян зүрийн дуу тоглож орваа. Ойр ховийн хүмүүс чи юу боцго юм бэ гэсэн аястай лимб сонсч уутайхан гаргаж харагдана. Бидний нүүр царайнд айж хэмээсэн санаа зовсон шинж огтхонч байхгүй байв. Эдер залуунаасаа гэж дэмэл байдаг хойно дөө. Ээжтэйгээ очиж салах ус хийх юмртаг үйл байла. Дараалал өлтөд урагшлахгүй тул шүндэн галт тэрэгний буудлын тон толбайд тундлаа. Маргаш өдөрний өдний галтад ээжтэйхэн уулцад тэрэг гэж хоёр найзтай хэлэхэд тэдэнд дуртай зөвшөөрөв. Ээжтэйхэн уулцад эрэхтэ би хоосон савнуудаа ус дүүргэж авчирхаар явлаа. Аар тээжи минь та Английн Кембрижийн их сургууль хэм босхойг алхаагүйч амьдэрлийн ухаанаараа докторудаасч илүү билээ. Ажлалт ээжийнхэн үрдэний зориулсан агууийг хайр инэрлийг тань, нойргүй төвдсөн олон шинийг тань, Эверестинг мөнгө цогц дөргил тэзүүрлэн эрэх тань хэл хөөчин зүрх сэтгэлдээ бодож явна. Хөөн, Өлзий баяр, Америк, Чикаго хот, 2012. Э.М. Баяртай